Исайя, 61-р бүлэг. Эзэн Бурхны сүнс миний дээр байна. Учир нь эзэн намайг зовгсдод сайн мэдээг дэлгэрүүлэхийн тулд томилсон юм. Тэр намайг шаналсан зүрхтэй хүмүүсийг идгэн, олзлогдохстод эрх чөлөөг тунхаглаж, хүлээстэй хүмүүсийг чөлөөлэхийн тулд мөн эзний тааламжт жил. Бидний Бурхны өшөө авах өдрийг тунхаглан бүх гашуулагчийг тайвшруулан Сионд гашуулагчдад үнсний оронд цэцгийн хилхээг өгч, гашуудлын оронд баяр хөөрийн тос, гасланд сүнсний оронд магтаалын хувцс цоёрхохын тулд илгээсэн юм. Иймээс түүнийг алдаршуулахын тулд тэднийг үнэн зөвийн царснууд, эзний суулгац гэж нэрлэх болно. Тэгээд эртний балгаснуудыг сэргэн босгож, урдын эвдэрсэн газруудыг янзалж, олон үеийн дуршид хоосорч суйрсан хотуудыг шинчилэн засварлана. Харь хүмүүс босож, та нарын сүргүүдийг хариулна. Харийн хөвгүүд та нарын тарайланч усан үзмчид болцгоно. Харин та нар эзний дахилч нар, бидний Бурхны үйлчлэгчид гэж нэрлэгдэн, үндэснүүдийн эд баялгийг эдэн тэдний хөрөнгөөр сайрхах болно. Ичгүүрийнхээ оронд та нар хоёр дахин их хувийг авч, дормжиллийн оронд тэд өөрсдийнхөө хувьд баярлан хашгирна. Тийм учраас тэд өөрсдийн газартан хоёр дахин ихийг эзэмшин, мөнгөхийн баяр басгалан тэднийх болно. Учир нь эзэн би шударга ёсыг хайрлаж, хүчээр дээрэмдхийг үзэн яддаг. Би тэдэнд шагналыг нь итгэмжтэйгээр өгнө. Би тэдэнтэй мөнхийн гэрээ байгуулна. Тэгэхэд үрсэн үндэстнүүдийн дотор тэдний хойч үеийн хүмүүсийн дунд танигдана. Тэд бол эзний ерөөсөн үрс байна гэж тэднийг харсан бүгд мэдэх болно. Би эзний дотор ихэд бахтан, сэтгэл минь миний Бурханд баярлана. Сүйд залуу өөрийн цэцгийн хилхээгээр жимж, сүйд бүсгүй өөрийн үнэт чулуугаар гойдог шиг тэр намайг үнэн зөвийн нэмэргээр ороож, аварлын хувцсаар хувцалсан юм. Учир нь газар дэлхий мөчир нахаа ургуулан цэцэрлэг дотор нь тарьсан юмсыг ургуулдаг шиг эзэн Бурхан бүх үндэстний өмнө үнэн зөв ба магтаалыг бий болгоно.